Орон өндөргийн үзэгчдээ LCN сувгаар өдөр бүр 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд шууд явагддаг энгийн яриа нэвтрүүлэг эхэлжээ. Тэр манай нэвтрүүлэг 7 хоногийн 7 өдөр Монголын ард түмэнд шууд засагдж байгаа. Та бүгд зургийн дээр байгаа утсаар зочдоос асуулт асууж болно. Манай нэвтрүүлэг Дархан хотод, Эрдэнэ хотод мөн хөвсгөлд лаа телевизийн сүлжээгээр шууд амжигдж байгаа. Энэ нэвтрүүлэг өнөө ороо LCN сувгаар дахин давтагдана. Маргааш өглөө давтагдах юм байгаа. Sky Media, MNBC, Univision зэрэг олон сувгуудаар шууд засагч байгаа. Ингээд би өнөөдрийнхөө зочныг танилцуулъя. Та бүгдд маш сонирхолтой зочин байгаа. Монголын төвчүүдийн төвс эрхлэгчтэй холбооны тэргүүн Батчулууны дам манайгаар цоож байна. Мөн иргэн мөн төвчсний эзэн гэж хэлэх үүтэй тийм ээ. Дор жанцгийн тогтмол сууж байна. Орой минь төргий. За та бүхэн төс орой минь төргий. Орой минь төшөө. Өөртөө нас санал тавилаа. Танаа нэг нэвтрүүлгээр орж бид юм ярихгүй болохгүй болоод байна. Ер нь хэцүү боллоо гэд тэгсэн болохоор би уриллаа л да. Чохон яг юу болсон юм бэ? За эмхтэйгээс эхлэх үү. Миний би дор жанцгийн тогтмол зайсанд би өөрөө жижигхэн төвцтэй. Тэгээ энэ төвцөнд маань өчигдөр дүүргийн засаг дарга, нийслэлийн засаг дарга өдөртөмжөр Асэн уулзалт болох гэж байгаатай холбогдуулаад төөцөн маань хурааж авсан. Хурааж авахтаа урьдчилаад 3-4 хоногийн өмнө шаардах хуудас өгсөн хуудасын дагуу би дүүрэг дээр очиж дүүргийн засаг даргын орлогчд альцлын эцсийн дарга Наасан Тухар гэдэг хүмүүстэй уулзаад би өөрөө төөцөн нүүлэгч яа. Энэ асуудал чинь би садаа болохгүй гэдгийг хэлсэн. Гэтэл өглөө нь очиод 10 цаг 40 минутын засаг даргатай уулзахад өдөөс хойш 2 цаг 25 минутанд дүүргийн одоо үр гүйцэтгэгч хүмүүс газрын албаныхан одоо үйл төрлөлт үйлчлэгний хилцсэн гэрчмчлэн хүмүүс ирээд багд болон дархан газрынхаа ирээд төвцэг маань одоо хүчээр хурааж авч цагдаагийн хүчтэй хамт ирж бид төвцэг хураалгахгүйгээд тэмцээ төвцгийн орой дээр гарсан. Тэгэхэд намайг тэн дээрээс гудчилж болоод одоо миний дух ингээд хөхрөөд яцсан бүх бие бүгд ингээд хөхнөц цолсон гар хуруунд тэндээс намайг гавлсан зодсон энэ бичлэгийг би өөрөө хийж чадаагүй тэнд байсан гудамжаар явж байгаа сар түмэн бүгд хийсэн. Би тэгээ энд гомдоод ерөн хүнийхээ хувьд өөрийнхөө ирэх ашигын төлөө ерөн хүмүүсийн ирэх ашигын төлөө тэмцэхгүй болоод үгүй хэлэхгүй болохгүй юм байна гэж одоо өөрөө ирэхгүй танад л биш танц. За төвс эрхлэгчдийн холбооны тэргүүний хувьд гишүүнээ яаж хамгаалах вэ? Ийм байдал болж 2015 оноос эхлээд энэ дүүргүүд дээр нийслэлийн захирамжаар төвсүүдийг ер нь албадан буулгах Улаанбаатар хотын А бэжгээс гаргах ийм нийслэлийн захирамжтайгаар нийслэлээс одоо А бэжгээс гаргана гэдэг нь хотын захруу шилжүүлнэ гэсэн үг байхгүй. Тэгээ одоо А бэжг нь одоо яг аль цэгт тогтоогдоод байгаа юм тийм ээ. Бэжг нь гэж А бэжг нь гэж. Тэгээд хэрвээ төвчүүд гарлаа гэхэд ВЦ чиг нь хаана юм тийм ээ. Тэр нь тодорхойгүй. Ерөөсөө гарах гэсэн албан шаардлагууд ирдэг. Танай ер нь хэшмийн гишүүнчлэлтэй одоо манай гишүүнчлэл маань одоо Баянгол дүүрэг, Сүхбаатар дүүрэг, Сонгон Хайрхан дүүрэг бүхэл дүүрэгтэй. Бүх дүүрэгт байгаа одоо 100 гаруй гишүүнчлэлтэй. Ер нь бүгд бас хамрагдаж чадаагүй л юм. Ер нь ихэнх нь бүгд хамрагдаж чадаагүй. Гэхдээ би болохоор нөгөө бүх төвс эрхэлдэг бүх хүмүүсийг хамруулах боломжгүй л дээ. Яг боломжийн байшлалтай тийм ээ. Тэгэхээр та нэгний бүгдээрээ эвлэлтэн нэгдээд бүгдээрээ хамтарч чадвал дийлхээс та ганцаараа юм уу? Тийм үү? Бүгдээ ганцаараа тэмцээд бол тэгээд хаанч хүрхгүй дээ. Тийм. Бид нар бол ер нь эвлэлтэн нэгдээд нэг хэсэг нь одоо ингээд хоорондоо эвлэлт нэгдээд нөгөө хэсэг нь болохоор юу вэ гэхээр юу аа? Албан ёсны зөвшөөрөл байхгүй. Нэгдүгээр хоёрдугаар яг нөгөө боломжтой байршилтай биш. Тийм ээ. Бас боломжгүй байршилуд байгаа, боломжтой байршилуд байгаа. Ер нь өнөөдөр төргийн элчин цэгийн талаар бол ярих юм бол төргийн элчин цэгийг бол одоо зохицуулах ёстой юу? Зохицуулах ёстой. Тийм ээ. Байх ёстой юу? Байх ёстой. А байх ёстой нь юугаар нотлох жагваа гэхээр 2014 оны 8 сард Улаанбаатар хотын нийслэлийн иргэдийн урлын төлөөлөгчдөд хурлаар батлагдсан төргийн үйлчлэгийн цэгийн талаар журам батлагдсан байдаг. За энэ журам нь болохоор өөрөө төргийн үйлчлэгийн цэг ажиллаж болохыг зөвшөөрсөн зөвшөөрөл буюу журам гэж ойлгодог аахгүй. Хэрвээ төргийн үйлчлэгийн цэг ажиллаж болохгүй байсан бол энэ журмыг батлах шаардлагагүй байсан гэж үзэж байгаа. Яг нь төлж зарим үнд өнөхөр хэрэг болдог л доо. Дэлгүүр хол байдаг юм эсвэл нэг маш хурдтай нэг жоохон зүйл авах хэд бол төвс хэрэгтэй. Гэхдээ нөгөө талаас бас нөгөө эрүүл ахуйн талаас хэл одоо манай хотын захиргаа маш их ярьдаг шүү дээ. Төвсөндөө одоо унтаж ханаглаж байгаа тэнцвэрийн орог бизнес жанайл ус байхгүй газар гэдэг. Өдөрт байдал дээр
за хотын төвийн төвчүүч төр дотроо нь аль байхгүй нь ойлгомжтой л дээ. Гэхдээ гэхдээ арай төвчэн дотроо одоо виз сад гэдэг тийм юм байх юм. За одоо тийм юм юу гэж байх үтэй. Тийм юм чинь бойлуулах гэж шин журам болж шин төвчүүд гарч ирсэн байна. Одоо нөгөө шин төвч гарна гэж тийм ваахан төвч шахсан гэж ярьдаг шүү дээ. Тэр одоо хэр одоо энэ шинээр аугаад шаардаад байгаа ялангуяа автобусны буудлуудын хажуудад одоо нэг заврын төвчүүд гарганаа л гээд хотын төвд бол нэг тиймэрхүү болсон. Тэр талаар таа нэрхгүй. Тэр зүйл. За энэ журам батлагсантай холбогдуулаад зарим нэг шахааны гансаг бизнес бол гарч ирсэн. Энэ юу гөр кик гэдэг компани төвч анх 25 сая төгрөгөөр гарч ирсэн. За одоо төвчний үн доошо 8 сая төгрөг буцсан байна. За тэгээ 25 сая авсан нэг хэсэг хүмүүс байгаа. 15 сая хийлгсэн нэг хэсэг хүмүүс байгаа. За 8 сая хийлгсэн нэг хэсэг хүмүүс байгаа. А төвч одоо дотроо 0-той байхгүй би засдаг. Одоо дотор нь бие 0-той гэж одоо журамдаа заасан байгаа шүү. Бие 0-той гар угаалтууртай. За. За бие 0 нь бол өнөөдөр яг нөхцөл байдалд Монголд манай нөхцөлд бол мөрдөгдөх боломжгүй юм байлээ. Яагаад өгөхлөр өнөр та нар тэр жижигхэн өөрөө тэр төргүн үйлчин цэг гэдэг нь бас жижигхэн объект шүү дээ. 3-ыг харцгаа 4. Тэгвэл энэ объект нь нэг буланд нь 0 гэж чинь тэгээд хаана юмаа зарах уу? Энэ бас тэгээд дээрэс нөгөөх нь маань зөөврийн тэмээ бионоил гэдэг утгаараа бас өнөр танараас өсвөлөөд ер нь бас ийгүү. Гэхдээ Улаанбаатар хотод бас нэг юу гарсан шүү дээ. Үйлчлэгийн газруудын бүх нойл үн төлбөргүй болсон. Өвөнд тоочлоод гүйж гараад хажуу иргэн тойронд нь тэр чигээрээ үйлчлэгийн төв байна. Ахмад зөвшөөрөхгүй. Зөвшөөрөх асуудал одоо бүхэн гоё жилэтэй болсон шүү дээ. Тэгээд одоо хүмүүс ингэж ярьдаг. За төвч бол одоо хотын захиргаанаас илүү ариун зөврийн одоо дэглэм анхахгүй мууцсан бараа зар шиг. Гэхдээ шин өөрөө төвчтэй гэсэн тийм ээ. Өөрөө бас төвчтэй. Танай төвчнөөс хүн идэх юм аваад хордог бол до мууцсан мэдл одоо энддээ тэглээгээд иргэд одоо хандж ирсэн тийм байх юм уу? Тийм ерөөсөө байхгүй. Нэгдүгээрт, хоёрдугаарт төргөн үйлчлэгийн цэг нь мууцсан, хуучирсан бүтээгдэхүүн зарах ямар ч үндэс байхгүй. Хамгийн гол усаа зарахгүй тийм дотор. Мах зарахгүй. Мах зарахгүй. Хэрэв төргөн жижиг дайвар бүтээгдэхүүн зарлаа гэхэд төргөн юу зарлаа гэхэд бид нэр тусгай зориулчихын хөргүүр дотор цаг хугацаатай, он сартай, минуттай тэр тухайн бүтээгдэхүүнийг хийсэн үйлдвэрийнх нь газраас баталгаатай газраас авч зарна юм аа. За супермаркетууд ямар шаардлага тавьж хүснээ хас болгосон бүтээгдэхүүн зардаг. Тэрнтэй яг ижилхэн хадгалах хуц өнөөдөр авчраад тавьсан бол маргааш тэр манай тийм авчирч тавьсан газар өөрөө ирж ирээд үлдэгдлээ авч яваад манай дахиад шин зүйл тавьдаг. Нэг бүтээгдэхүүн хас болгосон бүтээгдэхүүн төрөөсөө төвцөнд 24 цаг бол дээрээс нь нойлын асуудлыг төвцүүд янз бүрээр шийддэг. Яг манай төвц бол зайсангийн сөөх 52 гээд одоо бидний ярьдаг сарнах дэлгүүрийн одоо сууц цөмцлэгчийн холбоотой гэрээ хийгээд тэдний нойлыг арын цэврийн усыг тэднийхээс одоо хогоо одоо тэднийхээр үйлчлүүлэхийн тулд тэднийг бид нар 38 мянган төгрөг төлдөг. Тогныхоо мөнгийг дээрээс нь бид нар гарсан тарифын дагуу бид нар төлдөг. Тэгэхээр манай хувьд бол одоо тэр саяны арын цэврийн шаардлага хангаагүй гэдэг байдал бол огт байхгүй. Танай төвч тэгэхээр зайсан байдаг. Зайсанд байдаг албан ёсны цөөхтөгөө хийсэн гэрээтэй сар болгон татвар хураамжаа төлдөг дүүрэгт хог тогныхоо дүүрэгт одоо хог арчилсныхаа төлөө үйлчлэгийн бүх мөнгийг төлдөг одоо иргэн үйлчлэгээ эрхлэхэд супермаркетч бай, жижиг дэлгүүрч үйлчлэгээ эрхэлт төрөөс ямар шаардлага тавьдаг бүх шаардлагуудыг биелүүлдэг он дараалалар нь хураацсан баримтнууд нь бүгд одоо нахууч одоо шинэ хогны мөнгөд сард хэдийг төлдөг. Дүүрэгт бид нар сард 16 мянган төгрөг төлдөг. Сард 18 мянган төгрөг төлдөг. Шинэ хотын захиргааны орлогч дарга Батаа гэдэг нөхөр үйлдэ. Намайг төв машины захирал байхад гэр нь хажууд нь байсан. Энд олон жил болсон. Хогонд нэг төгрөг төлдгөө. Хогоо төв машины хогон дээр авчир хайдаг байсан тэднийх. Тэгэхээр хэл амын гууд намайг ажлаас сарччихсан. Тэгэхээр жирийн иргэн болохоор хогийг би 2 газар мөнгө төлдөг. Дүүргийн хот тогтчлтын албанд төлдөг. Сөөхөд би хог айсныхаа төлбөрийг төлдөг. Дүүрэгт 16 мянган төгрөг, сөөхөд 18 мянган төгрөг. Тэгэхэд одоо цагаан төлбөрөнд тусдаа. Тэгээд би нойлын ашигласныхаа төлөө 18 мянган төгрөг. Нойлын ашигласныхаа төлөө тэднийхээс ус авсныхаа төлөө гараа угаасныхаа төлөө би 20 мянган төгрөг. Тэгэхээр ер нь зайсан төвч төмөс бас гайгүй ашигтай юу? Одоо орлого тэнд ч одоо бас л гайгүй мөнгөтэй нөхтүүд байдаг гэдэг байгаа шүү дээ. Мөнгөтэй хүмүүс хийжээ шүү төвчээр өөрчлөлт. Манай үйлчлүүлэгчид бол хөдөөж хог сургуулийн оюутнууд байгаа. Гэхдээ нууц шилэн орлого ямар байх вэ? Тусдэл жишгээр ер нь төвч альч төвч байсан өдөрт нэг наран тулзахаас
замыг 100-аас 200 мянган төгрөгийн бараа авчраад нэг 20% нэмэгдэлтэй зардаг. Яагаад хүмүүс төвтөнс юм ах дуртай байдгүй гэхээр бараа нь одоо бага багаар авчирдаг. Нэгдүгээр 2-р шинэ үүдэг. Тийм учраас одоо том супермаркетчдын бараа авчраад тавьдаа зардах 15-20 хандлаа гэсэн юм баггүй. 2-3 хоног дутхан дараа нь сэлгэгдчихэдэг. Бусдын л адилхан эрүүл мэндийн шаардлага хангасан татан фактуртаа тийм юмнуудыг бид нар авч тавьдаг. Цаанаас нь тэгж шаарддаг. Учраас бид нар бүх шаардлагыг биелүүлээд ажиллахыг л эрмэлзэж чармайж би бол тэгж л ажилладаг. Гэхдээ ер нь зайсан төлөвтэй болно гэдэг чинь бас нэгэн арай алга хэрэгтэй юм. Яах вэ? Яаж зайсан төлөвтэй болчихвол тэнд ч одоо байшин газар байхгүй болчих одоо төвч гэдэг нь бол юу байхгүй юм. Өөрөө тэр байшин барилга барих гэж идэж үйл биш. Том газар худалдаж аваад тэнд дээр юм барих гэж үйл биш. Зүйл биш. Төвч нь болохоор өөрөө маш бага жижиг объект. 2-3-4 хэрцээтэй. За зөөрлж явах боломжтой. Төргөн үйлчилгээний журамд юу заасан бэ гэхээр төргөн үйлчилгээний объект нь нийтийн эзэмшлийн зам талбайг төлбөртөөгөр буюу төлбөргүйгээр ашиглаж болно гэж заасан байдаг. Орой би нийтийн эзэмшлийн зам талбай дээр одоо төрж байж бас хотод тодорхой хэмжээний мөнгө өгөх нь бай. Овг. Төрийн асуулт тариалахгүй одоо зайсанд яаж төвчтэй болчих вэ? Бас хэцүү үст. Зайсанд яг дээр бусдын жишгээр тэгээд би 5 жилийн өмнө энд үүсгэж тавьсан. Тэрнээс хойш яг үнийхлэхэд 5 жил өдр болгон дарамттай байжсэн. Одоо нэг хүмүүс өөр ямар ч орлого олох боломж байхгүй. Би өнөөдөр би 46 настай. Бүх зарлал дээр тамар хийж байгаа 35-аас доош насны хүмүүс. Би үр хүүхдээ тэжээхин тулд ам амьдралаа авч явахын тулд өрхт толсон эмэгтэй юу ихий. Миний хамгийн түрүү надад хэлсэн түүцээ авсан. За түүцээ байгуулсан тэнд ажилласан надад газрын зөвшөөрөл огт өгөөгүй. Зөвшөөрөл аваад би түүцээ сайн сайхан болохыг өөртөө ямаа хийе. Би тамарын тарьсан бүх шаардлага биелүүлэхийг гэхээр та энд байх эрхгүй гэд. За манахыг нүүлгээд явуулсан. Тэгэнгүүт ард хүн эргүүлээд надад очих гэж байна. Танаахыг нүүлгчээд оронд наг байранд ирчин супермаркет барих гэж байгаамаа. Гэж хэлж байгаа байхгүй. Тэгэхээр супермаркет барихын төлөө бид нарыг нүүлэх ямар хэрэг. Би өнөөдөр ажил үйлчлэх эрхэлснээс төлөө усад төлөх ёстой бүх татвар хураамжаа төлчөөд байхад яагаад ус эргээд надад ажиллах боломж олохгүй байна гэдэг хэлэх би ойлгохгүй. Зайсангийн уугуул үгүй. Уугуул их тийм болохоор зайсан төлсөн болчих. Тэрнээс одоо долоон бодол амьдарч байгаа юм би зайсан төлсөөр ирэхэд бол хэцүү үү? Ер нь хуулинд зайсангийн уугуулч байна ингээд Монгол улсын иргэн өөртөө ажлын байр бий болгох. Тэртээ тэргүй төлснөх нь иргэний хуулинд заасан заалтаараа Монгол улсын иргэн хааж өөрөө ажлын байртаа болгоод амьдраад ашиг орлого олж болно гэсэн заалт байгаа. Тэр заалтын дагуу хин дуртай болгоно яваад байхгүй. Ямар ч байсан дүүрэгт бол би анхан шатнаас нэг сүлдэд бүх шатнд нь хамгийн сүлд нь би одоо 2 хоногийн өмнө дүүргийн засаг дарга дээр хүртэл орсон. Би Улаанбаатар хотын цахирагч дээр орох гээд найдлангийн 4 сард орох хүсэлтэй байсан. Одоо хүртэл орч чадаагүй. Шаардлага руу надаас Улаанбаатар хотын цахирагчийн утсуудыг авч болно. Над бол 7-8 дугаар нь байдгийн шүү. Би тэгэхээр төс хэрэглэгчдийн одоо холбоо өгнө. Албаашны 160 өөр байлээ. Өөрөс чи асуу. Яг үндсэн мэрэгжил юу вэ таны? Үндсэн мэрэгжил бол би одоо багш мэрэгжилтэй. Юу нэг шүү. Бен тэмрийн багш. Ийм нэр багш. Ер нь нэлээд гайгүй юм шиг чэйжүүл сайн харагдаж байна тийм. Тэгэд мэрэгчлэр ажиллавал яасан төөцсөн дээр ингээл хэрүүл хийгээд тэгээд ашиг орлого муутай юм дээр яж байгаа нь үндсэн ажлаа хийгээд хөөхтөд бен тэмэр заагаад одоо байж болж өгнө. Ажил олдвол одоо хийхэд дургуцах юм аалахгүй шүү дээ. Цалин болохгүй. Ажил цалин болохгүй, ажил олдохгүй байна. Тэгээд дээрэс нь бидний шинэ нас одоо 40 гараа явчлаа. Тийм болохоор ч ажил хийх хэрэгтэй байна. За баг л очиход өөмнө одоо та тэтгэлээ гараад гэж хэлээ. Тэтгэврийн хүмүүсийг ажилд авахгүй одоо тий. Тэгээ дээрээс нь тэр чин нас нуруу царай зүсгээд одоо өчнөө юм заачдаг. За цэвэрлэгч үйлчлэгч ажилд авах төрөл одоо дээд боловсралтаа гадаад хилтэй гэсэн. Тэгээ бодгоор шиг хэцүү байна. Өөрөө ямар хэрэгжилтэй мэрэгжил. Би агроном мэрэгжилтэй. Агроном. Юу ямар сургалт өгсөн гэсэн? Алтан бүлгийн хөдөө аж ахуйн техникум төгссөн, хөдөө аж ахуйн сургалт төгссөн. Аа дээд мэрэгжилтэй. Тэгээ түүсээ. Гэхдээ ер нь Монголын одоо Монголд ч цэвэрлэгч нь л дээд мэрэгчтэй цэвэрлэгч байдаг юм чинь төвд дээд мэрэгчтэй төвс ажиллах бол зүгээр хэв үзэгдэл шүү дээ. Мэрэгчлэгэн хүн их хурлд байгаа шүү дээ. Одоо хоромч дипломтой төгсөөгөөсөн ч болж л байдаг л да. Гэхдээ ер нь сүүлийн үед төвснүүдийг шахаж байгаа. Айжварын 8 нэрийн барааны дэлгүүрүүдийг бас шахаад эхэлсэн. Яах гэж юм хэр энэ очтой 30 мөрийн хард аагүй байна. Оронд нь нөгөө сүлжээ дэлгүүрүүдийг л Тэр чинь хэний хувьд нэг хитгэн эзэнтэй шүү дээ сүлжээ. Өөрөөр хэлбэл та хоёр бол сүлжээ дэлгүүрийн эзэнтэй ашиг орлогоос хомслоод байна шүү дээ. Яг үнэ.
одоо намингийнх байдаг юм одоо юу юу гэж байдаг лээ сансар гэдэг том том Монгол усаар тарцсан том том сүлжээлгүүрүүдийн ойлгоноос санар чинь бас тодорхой юм жиг жоохон ч гэсэн аваад ахаар хин дуртай байх гэдэг юм. Нэгдүгээр хоёрдугаарт одоо ч нэг асэн гэдээ болох гэдэг юм. Одоо муухай зарайт юм баг л явж болохгүй гэж одоо Facebook дээр тийм тоглоом шагламаар бичээд ийн л да. Сайхан зарайтай бол одоо хотын төвөр хас одоо болж өгөл тэгээд асэмийн хурлын үеэр хатас холхын шиг байж байгаагаар гэж. Гэхдээ тэгэхээр одоо нэг хэсэгтээ ингээд одоо 7 сар өнгөртлөө түүцээ хаалгач хашин тэгээд дээд хугацаанд яаж улсаа бодоод одоо яг хөв засгийн одоо Монгол улсыг тэр асэмийн үнхээр сурталх гэж байгаа юм байна гэдэг. Та хоёр одоо түүцээ болчлоо гэхээр энэ хугацаанд яаж амжирах вэ? Би өөрө болоогүй хүчээр нүүлгдээ задуулаад одоо миний хувьд тайлбарлаад үзэх юм бол бүгд ирээмээр одоо телевизэр гарахгүй л байгаа. Одоо миний тухайндээ бандоогоо тавдчихсан би одоо энэ тийм ингээд хүсээрээ дарчаал ингээд сууж байна. Тэрхэд чинь төрийн цагдаа ирээд хүчээр задж байгаа миний түүцийг нүүлгээд тэгээд өөрөстэй багаагийн очиад аваад явчих. За нэг зочныг авчлаа таныг сонсож байна та уцаараа шууд бид Арамдрия. Яг энэ яхуутын зүгээр юм төрийн дуу юм л таа гэх юм хүмүүс ирэхдээ ажилтаа ялгах чадахгүй ингээд ашиг барай хангах чадахгүй ингээд хүмүүс ингээд янз янзын хатуус ажилтаа болох гэж өөрөө тэгж явдаг байх. Тэгэхээр яг хөө жижиг хүмүүс шахтандаа ойрчлаад үүсгэсэн гадруу гадруу хитэн явдаг байдаг юм байх юм байх л таа. Тэгэхээр ер нь төрч болоод хэрэггүй шүү. Наад усад жоохон шаардлага хангасан гаруй юм. Эхлээд ер нь нийт төрч болоод энэ усын нийслэлийн орон төлөвтэй байхгүй гэж ярьсан. Би олон орон нийслэл болж үзсэн гэж. Тэгэхээр усын хойд олон төмний их хэвчлэг байд учраас энэ боломжгүй байдаг юм аа. Тэгэхээр наад усын шаардлага сайхан залуу наад усын одоо сайхан бүх байдлаар сайхан хүн төшрөөс тэр наад усын нэг юм ирмээр байна. Наад нэг 10 сая төгрөгийн төс тахсан гэж ярьж байсан. Тэгэхээр зүгээр би зөвлөгөө өгөхөд наад мөнгөөр ногоо тарих юм бол 60-70 сая болоод ороод ирнэ шүү дээ. Тэгэхээр заавал Одоо бензин колокод байна, өөрөө чинь хилдэг тэр супермаркетуд байна тийм. Энэ хүмүүс бас ногоо тарьж болно шүү дээ. Заавал ингэж их хэмжээний дэлгүүр ингэж олон сүлжээ бариад ах ер нь ямар шаардлага вэ? Аливаа юм жижигээс л байдаг тийм ээ. Адаглаад хүн шууд улсын арслан ч юм уу, улсын начин болчтгүй. Аймаг цэргийн цолоосоо явдаг. Тийм ээ. Тэрнтэй адилхан. За дараагийн зочныг авчих түр уучлаарай түр үйлж дээ. За таныг сонсож байна. А таныг сонсож байгаа та зургатнаас жоохон холтчихэд байхгүй юу? Зургатнаас. Арам дурья. За энэ ч нэг өнөөсөө ийм байхгүй юу? Би гац хүч. Яг л бас яг л туучд авахгүй. А яг л бас яг л тоосоо. Нихий жолоосоо авахгүй. Авахгүй дандаа бол дараал авахгүй. Сата цайтын хий их батар муу тогтсоо байгаахгүй. Яг түр үчи гизүү авсан байхгүй. Монгол цэг хий авахгүй. Туучд авахгүй шүү. Яасе. Төсөс хурцсгүй чадвар хэрэгсэлгүй юм уу ачаа дараа дараа төсөл хөөс юм болчихжээ. Одоо нэг хонцод нь төрж байгаа нэг нөө мөгтөө гаргах үүд нь айн багцтай байгаа юм гээд дутлаа сэргийчих юм шиг байна. Өөр юм байх юм. Нэг үүд гар. Нэг үүд автос авахгүй нэг үүд хүчтэй Монгол улс руу автос авах хэрэгтэй би болчихсон. Хөл залгуулж байна. Тэгэхээр үчир гэхдээ яг яа сони бив нь одоо ингээд өөрийнхөө нэг яваад хүмүүс ахчуулаа хийж суудлыг дандаа нэг нохцон барьцах сонирхолтой байдаг яг утгатай юу гэдэг одоо гайхаж байгаа тийм үү за ойл го яг үнэ хэлж байна тэгтээ төрснөөс төрсөн тэр өмтөн гэж би л сонсоогүй юм байна тийм үү төрс ажиллуулж хагаад алгаарх болсон юм ерөөсөө сонсоогүй усын мөнгөд л алгаарх болсон усуд өндөл байдаг гэж ярьдаг Монгол улсад мэдээж ирээдүйд төрж багсгал байх гэж би бодож байна. Өөр хотын захад одоо нэг дэлгүүр ошоо байхгүй газар байхаас хотын төвдүүд айжмаар орчлох нь гарцаагүй. Үнэхээр Монгол улс иргэдтэй ажилтай ялангуяа тоо хүн шиг дээд мэргэжлийн ажлыг хийгээд явахад сарын сая төгрөгөөдлөө 4-5 сая төгрөгийн салин авах тийм боломжтой шүү дээ. Тэр ажил байхгүй болохоор хүмүүс одоо амьдралаа залгуулахын тулд
ингэж ажиллаж байгаа гэж ойлгоод байна. Зүг хүчтэй. Үгүй яг өөрөө чи хэлсэн шиг. За яг тэрдээ тэргуул уул сарны өнгө төрөх юм чинь. Ер нь дэлхийн одоо аль ч орнд яваад үзсэн жижиг киоск энэ жижиг төвчнүүд байж байдаг. Яваад үүсгэж байдаг. Тэгвэл ус ерөөсөй байдаггүй. Аа тэгтээ хэрвээ төвч байлгамааргүй байгаа бол тэр нөгөө сүлжээ дэлгүүрүүд нэг болон та бид нарт 12 м квадрат өгчөд 12 м квадрат байли 6 м квадрат өгч. Одоо бид нар өнөөдөр бид нар одоо төрд төлж байгаа төлөөсөө тэр байгууллага төлөөд бид нар ажил үйлчлэгээ хийгээд. За би одоо агроном хүн би ногоо зараа зогсчээ. Зогцож болж ш тэгэхэд зогцох ямар ч боломж байхгүйгээр шууд нухцанд арж байгаа. Би хэлж асими уулзалт болох гэж ингээд бүх төвцнүүдийг одоо хурааж байгаа гэж хэлээд ингээд задарч мэдчихэж байгаа төвцнийг хураагаад байгаа юм чи. Эцсийн эцэст асими уулзалт болсны төлөө Монгол улс тэр төр байгаа төвц ус гэж би баг хэлчихэд буруудахгүй. Төвц ус болсон Монгол улс. Тэгээд эрээвэр хураавар болохгүй байгаа үнэн. Тэрийг бол үгүйсэхгүй. Гэхдээ хэрвээ бид нарыг ажилтаа байлгаад төр засаг ус Ус үндэстэнд ажил олгосон бол өнөөдөр бид нар аль өөр үндэстэн дээр л байж байгаа гэсэн. Ойлгомжтой. За дараагийн төчнийг авчээ. Таныг сонсож байна. А байна уу? А таныг сонсож байна. За би нэг зүйл ярьё. Өнөөдөр энэ төвс гэдэг юм арай бишлэгтэй. Өнөөдөр Монголын иргэн болгол өөснөө амьдарч ажлын байрал болох гэдэг юм. Тэгээ бид их гайхаад байна. Одоо хэн таа бол одоо гадаа татаад явсаар их юм. Ано онгоцны буудлын дээр нь буугаад Парисын замхтар зураг авахгүйгээд Москвагийн компьютер зураг авахгүйгээд ирдэг болсод бол ойлгохгүй. А тэрнээс яг жинхэн гадаадын төр англич байна, францч байна, америкч байна, солонгосч байна. Бүгдийн төвчээр амьдарч байгаа шүү дээ. Бүгдээ одоо бодлоо ганцаардаг шүү дээ. Харин ашиг ирж байгаа үед наад түвшний хэрэгсэл ажиллаж тэр усах яарын хэдэн доллар хэвлэл яасан. Итгэр бол хад нүүдсэн хөөгөө бухтагаад байдаг. Уулын чинхэн чөлөөд худалдаа, чөлөөд арчил гэж байгаа бол хэн юу хийдгээ тэр хүн гаргана. Нэг нь агаарт анхаарах юм төр засгийн дэрн хүний эрүүл мэнд аюулгүй байдал хортой үгүй эргэж хангах хэрэгтэй. Тэрнээс тэрэн төвд зарж болно, энэ нь болохгүй. Энэ чинь бол шууд сочлог юм байгуул юм даа. Одоо ерөөсөн хаад манай Монголын ганц гарах юм бол ерөөсөн өнөө фашизм чиг өгчлөгтэй улс байгуул бол яах вэ? Энэ ардчил чөлөөт зах зээл гэдэг чинь бол яг цагдаан болоход бол одоо явахгүй шүү дээ. Чөлөөтний хэлсэн үг шүү дээ. Аргагүй болоод ардчил гэдгээр явж байгаа бол шахахсан юм биш ээ гэдэг одоо 30-40 оны үед хэлсэн үг шүү дээ. Тэгэхээр бид нар төгс төгөлдөр болсон ардчилыг төгс төгөлдөр гэж ярьдаг бол хамгийн хэлбэр дэрч. Өнөөдөр Маркс, Энгельс, Капитал одоо энэ төлөвлөсөн эдийн засгийн муу мод гэдэг. Өнөөдөр төлөвлөсөн эдийн засаг байдгүйгээр Монгол улс давхарч байгаа. 10 жил тэгнь 20 жил тэгнь нэг 2-50 он чинь болсон төлөвлөсөн эдийн засаг байх. Тэгээ ийм юм цаашлаар 2 минут болцсон болохоор өнгөрчлөө 2010 секунд би унтраачлаа. Уу сая хүн арахгүй л хэлчих юм л даа. Амьдрал яг л ийм. Амьдрал ийм л бодтой. Би нэг юм асууя даа. Ашим танд ер нь тоорт хувь хүнд ямар ач холбогдолтой вэ? Ашимын уулзалт гэдэг нь уулзалт. Уг нь сая хүний хэлээр төлснөө чи ажиллаж байсан бол магадгүй ашимын төлөөр хчирээд хэдэн төрний хэдэн долларын орлого ийцсэн бол хэрэгтэй л байсан баг. Одоо ингээд бүх төлсүүдийг хотын төвөөс байх болгож чинь ажиллахгүй. Тэр хөтөл муухай овцтой хүн баг бити яваараа муухай царайтай хүн гихэн холгүй л яваад байна шүү дээ. Танд яг юу хөө ашим? Ашимын чуулга уулзалт бол ялангуяа төргөн үйлсийн цэг эрхэлж байгаа. Төргөн үйлсийн цэг гэдэг нэртэй болохоос энэ чинь зөвхөн жижиг бизнес л байхгүй юу? Бас нэг бизнес худалдаа. Энэ ашимын чуулга уулзалтын бизнес бол ямар ч ач холбогдол өгөхгүй. Харин яг өнөөдрийн байдлаар бол биднэрт үнэхээр дарамттай байна, шахалттай байна, гайвуулчтай болж байна, их зовлонтой байна. А дээрэс нь одоо төргөн үйлсийн цэг эрхэлж байгаа хүмүүс ямар дарамт шахалтууд байна вэ гэхээр юунаас айж имэж байна вэ гэхээр дээрэмч хулгайч зэлгийч хүн айж имээдэг дээ тийм ээ цогтой болч хүнээс а өнөөдөр зөвхөн цаг дандраас л айж цагтаагаас уу цагтаагаас л хүлээж байгаа миний цагдаа намайг хамгаална гэдэг Майковски гоё үг биш хамгаалахгүй шүү өчигдөр намайг би төвчэн дээрээ гараад ачлахгүй гэдэг ингээд караны утас салгууд хоёр цагдаа ирээр барьж байгаа та бүү та өргөнийхөө үргийг бийлүүл төрийн албаагч үрг ёо хэлсэн үгийг зөрчлөөр таныг баримтчлах нь 20 гэж байгаа яасан гэж намайг хорж байгаа юм төрийн албан хаагчийг одоо ард түмний энэ төвчнүүдийн төлсөн татвараа магадгүй одоо тэр намайг байхад
цухатар гэж цагдаа байсан хамгийн түрүү цухатар цагдаа таны сарын цалинг энэ зайсангийн гурван төвчний одоо биднээс авсан татвараар магадгүй цалинжуулж магадгүй намайг шаадаа тэр доор зогсож байгаа газрын албаны тэр доогуудын бахан газрын байцаагч бүх байцаагч нар тэр гурван байцаагч нар та нар миний төлсөн мөнгөөр энэ төвчнээс авсан миний төлсөн мөнгөөр өнөөдөр би та нарын цалинг өгч байгаа тэгэхэд та нар төрийн одоо төрийн албан хаагч гэдэг үгийг арай л утгын алдагдвал төрийн албан хаагч гэдэг чинь төр иргэн хоёрын дунд асуудлыг зохицуулж байгаагаа гээд би төр татвараа төлөөд миний төлсөн татвараа тэр төрийн албан хаагчид цалинжуулаад тэгж байгаа ажил байх л гэж би бодож чинь иргэний хувьд. За дараагийн төсөлийг авчээ таныг сонсч байна. Та шууд утгаар холбогдох. Та сонсож байгаа яг бидний талаас өөрөө. Та яг яг. Яг энэ хэрэг битээ таслаад байлаа гэж байна. За. За энэ манай цагдаа нарт нэг нийтлэг шинжил байдгийг. Цагдаа энэ төргийн үйлчлэгийн цэг нь өөрөө гинт хэрэг объект биш тийм ээ. Гинт хэрэг одоо хийж байгаа үйлчлэл биш. А цагдаа нарын тавьж байгаа шаардлага нь зөвхөн хууль ёсны шаардлага тавих ёстой байхгүй юу? Гэтэл энэ хүний ямар гинт хэрэг хийжлээ, ямар дээрэм тоног хийжлээ гэж тэр цагдаа нарт тийм шаардлага тавиад байгаа тийм ээ. Ингээд одоо бидний гинт учруулад ингээд хүчээр хүч хэрэгэлдэг. Тий. Ойн хөгөрчсөн байх. Тий. Ямар бүр юм. Ойн хөгөрчсөн байх. Тий. Тэгэл ингээд нэг хоёргаар барьж байгаа биш тийм ээ. Ингээд батсан биш тийм ээ. Хоёр талаас хоёр цагдаа дамжлаад барайд явах. Тэр хавьд байсан ингээ иргэд тэгэл автобуснаас сууж явсан хүмүүс бүгд ойрлолтой. Намаа бүр гавлаа, чирээд би ямар гинт хэрэг. Тэгээ таны төрийн албаа хаагчид халдсан учраас ирэн үсгэн гэж гингүүд би за би тэгвэл та нартай ингэж тэмцэхэд байли. Би өөрөө тэмцээ. Би зүгээр үйдэж хад ирэнхэн гинт хэрэгтэн болмооргүй байна гэж хэлээд тэгээ би болоод өөрөө тэр түнцэн дээрээ сууж байгаа. Төрийн албаа хаагч төрийн цагдаа тэр тусмаа те хүний эд хөрөнгөнд халдах ямарч ирэх байхгүй. Зөвхөн хүний эд хөрөнгөнд шүүхийн шийдвэрээр шүүхийн шийдвэр гүйцэтгэл халдах ёстой байхгүй юу? Гэтэл манай цагдаа нар бол дураараа халддаг. Одоо энэ хүний эд хөрөнгө, эд эрхтэнд нь одоо би сэтгэл дэмий санааны маш том хохирол учруулсан байгаа байхгүй юу? Тэгээд одоо тэрийг юу гэж очиод юм гэдэг. Одоо бид нэр энэ хүнд бид хэд одоо өнгөөр газрын албаны хүн гэхэд зав. Газрын албаны байцаар цаавал түгээр одоо тэр хэсгийг хариуцсан байцаг. Нэн даа гэдэг хүн. Тэр хүн ороод түүцэн дотор бүх барааг нь буулгаад цонхоор нь бараануудыг шидээд хаглаад тийм газрын албаны байцагч хийдэг ажил тэр биш шүү дээ. Тэгэхээр бүр ингээд бүр өстой гайхалтай юм бүр төрийн албаны хэрэгээр байж чадахгүй. Ганаа түүхэн дүүсэн бараг цонхоор шидэж хаалчихж байгаа юм. Газрын албаны байцагч өөрөө ороод бүх бараануудыг ингээд хураага цонхоор нь гаргаж шидээд та нар юм аа буулга энэ тэрэгэд буулгаад. За тэр богдуулын дархан газрын байцагч хүртэл хийж байгаа. Хэлэхэд одоо хариу өгөхэд маш хэцүү юм да. За дараагийн хүнийг авчлаа. Таны сонсч байна. Аасан байна уу? Та жоохон чанга гарахгүй юу? Байна уу? Таныг сонсож байна. Та жоохон чанга гарахгүй юу? За. Аасан байна уу? Тэгэхээр энэ төслүүдтэй асуудал юм байл. Энэ мань миний бас яг хамаатай юм уу? Энэ дайнд зөвхөөрөгдөөцтэй. Ахрис танд гараа сайн авсан мэг. Дөрөв сая 800 авсан ба. Тэгээд энэ нөгөө нэг асуумын нууцлалтыг нөгөө төлөөлөгч явах. Тэр зам дагуу төсөөдгийг бол түр зор чигтгээд авцгаа тэгээд дараа нь ашаа мөнгөсөөл бусаар тавин гэсэн юм бодлого явуулчих юм биш. Тэгээд нөө манай тэр хамаатай юм бас аагаад одоо яа на одоо төсөөд ингэж атцсан нэг нэгэд хэрчээ. Баян зүрх бүх бусад өргөд хийхдэггүй нь нөгөө нэг дарга нар гадаад хүмүүс явах тэр зам дагуу дэр нэг тохиолж их юм хийж тэр төс төсөөд нөгдөн одоо тэр асуудал гоё харагдах гэж байна одоо ухаандаа. Гэвч одоо социализмыг муу өдөртэй тэгдэг байсан ш дарга ирэхээр л хэвш төвсөл хүмүүстэй гоё хүмүүстэй гэсэн. Одоо яг л баг бүгд төрөөсөө долоондор болоод байгаа юм шүү хари. Тэгээд би ингэж сонссон нэр яг энэ батгаад байгаа хүний яриас. Тэгээд энэ төсөл төр ажиллах хугацааных нь нөхөн албаны нөх юм. Яг Асан Монголсон нэг дараа буцаагаад энэ тавьж үйл ажиллагааг нь өргөжүүлсэн байх гэж. Бүгд наацсан брафсаар яригдчихсэн гэсэн юм. Таагаас жоохон бүх тэгэхээр тагаан зүйлээс танай тийм юм яригдсан байна. Тэгэхээр бусад дуургууд бол тэгэхгүй байлээ. Нөгөө дарган дээр явдаг зам байгуу тэр төсөлдгийг яах вэ? Зогсолч тийм юм уу? Хийх юм биш үү? Нэг хоёр төсөлд бол үнэхээр өөргөө гүйцэтгэсэн. Үнэхээр одоо яцаа дасгал өрн байхгүй л шүү дээ. Дагуун дээр чи 90 оны дараагцсан болсон шүү. Төсөл зүгээр хэвээр яцаа ганцхан байх чиг урд талаас басан янз янзэн зөөж ачид хэрэгцээг бол хангасан шүү дээ. Төсөл хад дэлгүүрүүд энэ том том юмнес хэлцээгээд дэлгүүрсэн энэ хэдэн ч яста төсөл эхэлсэн гэж байгаа хэрэг. Гэхдээ бол энэ ч бол тэгж асуулах юм гэж би өөр асуусан шүү. Таарах жоод цааш яваа гэж хэлмээр. Аа.
би ч бол бас гайг урччихтэй би юу сонсоогүй та итгэж юм би бол нэг хоногийн өмнө дүүргийн засаг дарга дээр орсон надад ийм юм хэлээгүй а тэрнээсээ нэг гурав дахь өдөр би хаан уу дүүргийн засаг даргаа оруулагч баас нутлаар гэдэг хүнтэй орж уулзсан би юу ч хүссэн гэхээр хамаагүй үнэхээр л улс орны нүүр царайд ингээд эвгүй байгаа бол би өөрөө түүцэн үүлгчээ асемич уулзалт дуусахад би буцаагаад түүцээ авчираа тавьчихъя а асеми уулзалт болж байгаа түүц байхгүй байгаа үедээ би өөрийнхөө түүц байсан газар дээр би зүлэгчүүдэд цэцэг ногоо тарьчихъя тэгээ уулзалт нөгөр би буцаагаад аваад ирэх намайг тэг гэж хэлээгүй Монголд ямар нэгэн байна одоо сайхан хүний эрхийг дээдлсэн эвнэрэнгүй ардсан юм байгуулад 26 жил бид боллоо. Одоо сайхан арчлыг байгууллаа гэдээ одоо манай арчсан намынхаа ярьж байгаа. Тэгээд зөв би жоох ус төрчихсэн асуулт байна чинь. Монголд бол одоо ардчил яг ардчил гэдэг нь бидний ойлгохоо байц. Яг ардчил гэж юу юм тийм ээ? Яах гээд хүний эрхийг дээдлж гинэ одоо дээдлж байгаа юм аа. Тийм ээ. Хүний эрхийг дээдлэх хаана? Шудраг ёс нь байна уу? Шудраг ёс нь алга. Ёс эрх зүүн алга. Тэр ширхэн байна уу? Ширхэн алга. Ерөөсөө одоо тэг яг өөрөө чинь хэлдэг олигархууд нэг хэсэг болсон тэр хүмүүсийн эрх ашиг дээдлдэг ард иргэдэгээ бол ядуу дуулууртаа байлгадаг ийм л одоо энийг л ардчил гэдэг юм бол би ойлгоод байгаа шүү дээ. Бид хэрэгж ойлгоно. Өнөөдөр мөнгөтэй хөндлөлт үйлчлдэг нэг юм болсон шүү дээ. Окей, одоо бидний үеийнхэн бол яг ардчлалын одоо яг тэр үед байсан усуд. Одоо бид нартай хамт одоо та бидний ах зүү найз нөхдө хинтэй ч гэсэн хамт нэг сургуульд нэг ангид нэг дор байж байсан усуд. Бид нар ижилхэн картын бараа аваад хэлбэр хоосон байхад давс гурил идэл гэрте хоолоо хийж гурил чамж идэл байж идэг байсан. Тэгэхэд энэ 26-ын жилийн дотор яагаад огцон бүр бидний мэдхгүй баячууд огцон гарч ирээд тэр усуд дэлхийд амар нэртэй зартаа бизнес эрхлэх хүч. Тэгэд яагаад сайн байна уу ойлгомжтой шүү дээ бидний газрыг зарлаа одоо хүч хөдөлмөрийг одоо татврын байна ингээд татвар төлсөн юм юм яагаад төрийн албаа ажилд орё гэж төрийн албаа авах болё гэж хүмүүс хахуул өгөөд байгаа ойлгомжтой төрийн албаа хаач одоо нөгөө төрийн бодлыг гоёлаад өөрөө мөнгө олох хэрэгсэл бодсон баг түүц сулцсан шүү төрийн албаа хаах чи ажил гэдэг чинь бид нараас ялгаа юу гэдэг жоохон хэлбэр нь өөр ариун соёлтой л байдаг та Цаг дараагийн зочныг авчий. За таны сонсож байна. Байна. Байна, таны сонсож байна. Ой, төсний талаар яригдэн үү? За өнөөдрийн манай нэвтрүүлэгт Монголын одоо төс эрхлэгчдийн холбооны тэргүүн Батчолоны дам гэж энэ хүн орж ир, аа мөн эргэн Дорж Анцгийн тогтмой гэдээ бас төс ажилладаг хүн орж байгаа маа. А би төсний талаар юм хэлсэн. Наа төс чинь бол ерөөсө их замраг болсон билээ. Нэг өглөө босвол шүн л цаа болгочихсан байлээ шүү дээ. Одоо манай сонсогч гэдэг сонсогчдоос уруудсан зам чинь битүү төс. Тэгэл 13 зам онч одоо нэг хэсэг сайхан журамлаа сайхан болчихсон. Тэгээд наадар чинь тэгэл тойрон шил болон тэгээд тавьж байгаа усч ер нь тавьчаад төсөд түрэлчтэй юм билээ. Дандаа түрэлчтэй юм билээ. Яг өөртөө сууж байгаа юм байхгүй. Тэгээд зөвшөөрлтэй юм байд зөвшөөрлтөө төс ерөөсөй байдсан билээ. Зөвшөөрлөгүй шүн л буулгаад тавьчихтэй юм. За. Мэд автан суугчсан усч ер давтасны зам хаагаад яг уу чигч яг зам таглаад тавьчихсан юм шүү дээ. Танаа хаан өгдөг юм байна танаа гээд дөрв тав бол төвчсөн шүү дээ. Яг энэ. Танаа гэр хаагны өгдөг юм аа. Аа за за ойлголоо. Одоо сансрын нэг автасны бүтэц гэсэн дөрв тав төвчсөн шүү дээ. Тэр дөрв тав төвснээ эргэ ямар хэрэг үү те. Яг зөвшөөрөл байхгүй. Уулстаа очиж ингэ дараа нь болгочихсон юм шүү дээ. Нат үзье. Аа. Үл төрнийхээ дагуу явах хэрэгтэй шүү дээ. Наа төс чинь бол дэндүү замраагүй лээ. Нэг талыг бол барьж бол мушгиж болохгүй шүү дээ. За яла. За төс замраагүй байгаа юу байгаа. Энд дэр зохицуулах ёстой юу вэ? Зохицуулах ёстой. Тэ мэ? Ер нь энийг зохицуулдаг одоо албан ёсны төрийн байгууллагын ажилтнууд нь хотын шалгааны хэрэг. Хотын захиргаа, баян зүрх дөргийн худалдаа үйлдвэр хэмжээний хилц, зохицуулт, газрын алб тэ. Эдгээр хүмүүс энийг зохицуулах ёстой. Гэтэл эдгээр хүмүүс зохицуул одоо ажлыг хийж чадахгүй гэж үзээд байгаа. Тийм ээ зохицуулж чадах. Та нар өөрсдөө зохицуулж байна. А бид нэр зохицуулах гэж үзсэн түүх зэрэгтэй холбоо өнгөрсөн 8 сард 9 сард хуралдаад 140 гаруй хүн баян зүрх дөрвөөр хуралдаад манай баян зүрх дөрвийн худалдаа үйлдвэрлэлийн зөвлөл гэж байдгийг. Зөвлөлийн дарга нь Бацогт гэж одоо хүн би застраа орлогч. А энэ хүн бол залуу хүн гэхэд бас ноён муруутай аливаа юм бас нэг ихэнх нэцэггүй дуулын дураахгүй бүх хүмүүсийг ажилгүй болохгүй бүгдийн нэр ажлын байртай болгоё гэсэн үгднээс хандаад за нөхдүүд та нар бүгд хуралдаа хуралаараа заавар шийдэлд хүрнэ шүү
бага ямар нэг асуудал үүсэхгүй шийдэл хүргэсэн. За бид нэр хуралдаад ямар шийдвэр гаргасан бэ гэхээр ер нь автобусны буудлууд дээр 5-аас 5 метрийн зайд автобусны буудлууд дээр боломжтой байршил дээр хоёр төс байлгая. А боломжгүй байршлууд дээр нь бол нэг төс, бүр огт боломжгүй төс байх боломжгүй байршил дээр бол одоо төс байлгахгүй гэж шийдвэрлээд. Тэгэхээр бүх одоо төс байрлаж болох байршлууд дээр бүх одоо төснүүд ийм хоёр хоёроор бүх төс хэрэгтэй суулгаж бүгдээрээ хуралдаад энэ дээр тэр байя, энэ байя тийм дорж 72 энэ дээр байг. Ингээд бүх шийдвэр гараад үүрэгтэй хөрвүүлсэн. Тэг өнөөдөр одоо яг энэ дагуу шийдэж чадахгүй л байна. Нэгдүгээр хөрөнгө мөнгөний асуудал нь болохгүй байна гэж байна. Хоёрдугаар төргүүн үйлчлэгийн эцэг одоо төвц павильон үйлдвэрлэдэг компаниуд байгаа. Шилхэн бол одоо ноц гэдэг улам нэмэх тэрэд илүү тийм компаниуд байдаг. Тэр компаниуд яг үгээр төвцхийг л нэг шүн төвц тавьчих зайтай газар л үйл авчраа тавьчихдаг. Тэгээ нөгөө газар дээрээ тавьчаад 2012 оноос хойш ерөөсөө ямар ч төргүүн үйлчлэгийн эцэг зөвшөөрөл олгодог байх шиг өдрөөр хүртэл. Яагаад олгохгүй байгаа юм бэхээр 14 онд журам нь батлагдтал хүлээгдсэн байна. Журам батлагдаад журмаас нь хойш одоо журам гарангууд хүмүүс шин завруу одоо энэ 8-25 жил. Энэ шиг ордны юм гэсэн шүү дээ. Энэ одоо ман намайг засгийн эрхэнд авах чинь автобусны буудлыг яг хоёр тал бүгдийг нь одоо нэг ижил сайхан төвчтэй болгоно гэж хэлсэн чинь дараа нь бүгдийг нь ураагаал одоо дахиад шинээр юм болчихлоо. Одоо болохгүй байгаа энийг ягаад дахиад нэг юм шахах байлгүй дээ. Гэр дахиад нэг өөрчлөлт гарах байлгүй дээ. Одоо тийм чинь энийг гаргаад одоо ийм хууль дүрм журм батлаад ирэхээр чи одоо бид нэр хууль дүрм журмаа дахаас ураггүй байж байгаа. Улаанбаатар хотод төвч эрхэлдэг олон хүн байгаа бохоо одоо тоо бол би мэдэхгүй. Жишээ нь танаа холбоотой за төвч эрхчтэй холбоонд хандаж ирээс хамтрая тэмцээ гэдэг нь ер нь хүн өөрөхөдлөө өөрөө тэмцэхгүй л энэ нийгэмд таны хөөрх юм нэг төвчний ядарсан эзэн гэдэг юм уу задарсан эзэн хамгаалаа гэдэг хүн баг байхгүй бол байхгүй байхгүй. Бүгдэн мэдчихвэл бас нэг бүгдэрийн нийлээд дугуурлал үрдүнтэй байдаг. Яаж хамт хаана хамт танаа хаа үүдэг юм? Ямар бол шинэс юу вэ? Аа, манайх одоохондоо баян зэрэгт өргөхтэй авшилдаг. За, утас нь бол 8860-99 гэдэг утасаар холбогдоод. Аа, 8860-99. За, тэгэхээр үзэгчтэй бичээд аваараа би нэвтрүүлгийн төгсгөл дахиад хэлийг нэвтрүүлэх дуусахад өшөө 23 минут байна. 8860-99-99. Энэ гишүүний утас хэд вэ? 9114-48-11. 9914-4811 гэдэг утсуудаар холбоо барьжгаад төвч эрхэлж байгаа бас эрх ашиг нь хөндөгдсөн хүмүүс дуугаа нэгтгэж хүргэвэл үр дүнтэй тэрнээс иргэн дорч юм уу дондор ганцаараа тэмцээд энэ нийгэмд үр дүнд хүрэхгүй л байна л да. Хамтруул үр дүнтэй болно. Би утсыг дахиад хэлье. 8860-99-99 гэж байна. Аа мөн 9914-4811. За тэгэхээр одоо юу гэдгийг 7 буудалд байгаа нэг одоо манай төвчөнд ийм зовлонтой одоо хорооны засаг дарга ингээд ээ яг үүсэх үл өөрч хандаад танаас хандаад төвчний холбооноос бас нэг зөвлөмж авч болох юм байна. Олон болон төвлөмж авна. А хууль зүйн тусалцаа үзүүлж болно. Бид нар одоо ямар энэ хүнд хэрвээ тэр хүний төвчний стандарт шаардлага хангацсан тийм ээ асуудалгүй төвч байх юм бол а тэр хүнийг одоо ийм журмаар ингэж явж ажил ийм журм дүрмтэй ажилтгэх юм а ийм газараар явж зөвшөөрөл яваа хөөцөйд тийм ээ энэ талаас нь бас бүх төрлийн зөвлөгөө өгөн за нэг зочин авчи за одоо шууд утсаар холбогдлоо таныг сонсож байна оо сайн байна аа сайн байна оо сайн байна сайн байна таныг сонсож та утсаараа бидэнтэй шууд ярихгүй зургтаас холдчоод за энэ төсөөлөлтөөс нь өгөн Хотын ариун сүрэгт айгүй ер нь зохион зүй юм уу да? Энэ уг нь одоо тэр айгүй тэгэл энэ төсөнгөд чи сая одоо энэ хэдэн жилийн одоо 2-3 жилийн өмнө буух байх болгочихжээ шүү дээ. Тэгэл одоо ахиад тэр төсөнүүдийг хийх ямар хэрэг вэ? Энэ уус ороо юм чинь жоохон за тэр гүйцэтгэх юм байх хэрэг нэ жоохон тэрхэн байх. Одоо наа төс яваад тэгэл иргэн тойрон шиг ямар за тэгээ наа түүчнэ чи ер нь их их тэр нэг төр төрсэн тэр нэг дүүрэг мүүргийн нэг нөхдүүдийн л одоо юунууд байх юм бэлээ тэгээс одоо Монголын амьдрал муутай яг хүм болгоны түүцтэй болгоно гэж бүгд л түүцтэй болох сонирхолтой байна тэгээс хуудлах тэр хоёр түүц гэдэг чи хоёр зүгээр хэл хийсний савл болно наад чи юу тэнийг юм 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 Эх чинь өөрсдөө явж байгаа юм эргэж одоо ингэж одоо заавал юм болгож явах юм шаардлага байт юм уу гэдэг үзмүүс байт. Тэгээс өөр одоо шинэ бизнес хийгээд байж болно шүү дээ. Наад даалт үүсгэж байгаа л одоо бол. Тэгээд наад үүсгэж тэр одоо татвар матур төлтөрч хөөж байгаа юм.
ямар одоо тэр газрын төрөөс өөрөөс сарт нэг хэдэн дөрвөл өгдөг гэж байгаа шүү дээ. Тэр өдөр чинь тэр чинь олготой байдаг гэж байгаа. Тэр аюу баг юу гэдэг. Төсөл одоо бүс компани байгуулал өнөхөр явж байгаа нь төрийн ус чичээ 100,000 төгрөгийн сай төрөө татвар төлөө явж байгааг ард аа хүмүүс дуугаар явж байгаа гэж амжилт ажиллаад амжилт. Тэр өдөр нэг зүгээр хятаан нэг тийм хүн нэг юм яваар ингээд нэг тийм татвар матууд төлдөг нэг тийм нэг ашиг орлого болсон харманд өдөр болгом мөн хийдэг юм уу? За энэ нь жоохон буруу ойлгоцтой байна. Түүц эзэмших чадаа юм хүний сайн хэлдэг шиг хэдэн сая одоо төврэг болдог компани захирал түүц эзэмших хоёр яг одоо иргэн хүн 6 нэрийн дэлгүүрт 8 нэрийн дэлгүүрт тань өдөр хэд сардаа одоо жишээлбэл 8 нэрийн дэлгүүр 18,000 төгрөг төлөх ёстой. Хог ачуулсныхад түүц ялааг байтал 18,000 төгрөг. Бусад татвар хураамжилж бүгд ижилхэн. А тэр шээс бас болтгын хувьд бол үгүйсэх юм байхгүй. Ямар ч аливаа зүйл сайн муу талтай байдаг. Шээс басгүй байлах талаас нь одоо энэ хүний шаардж байгаа шиг арын цэврийн шаардлага хангасан байх талаас нь бид нар түр засгийн бодлогыг бол дэмжинэ. Уу яг түүч байгаа очир хүмүүс иргэн тойронд нь одоо бизнес сад энийг үл арай сайн хүний хэлээр буруулаа тийм ээ. Тэгсэн тэр түүчний иргэн тойронд бизнес байгаа хүмүүсийн ухамсартай холбоотой болохоос өч түүч байгаа очир бизнес засна гэж хэлж болохгүй. Үнэхээр тийм хай бари гэж байгаа бол энэ баар цэнгэнийг асуудыг хахах. Тэнд чинь жинхэнэ шүнжэнгээ архитаад хүн утлахгүй оролдож харалдаа зодтолтой мэддэг болохоос түүснээс архиваад нёгийг утглаад алдсан гэж би сонсоо. Гэхдээ нийтийн эзэмшлийн замд талбай дээр ажиллаж байгаагийнхаа хувьд бид нар дүүрэгт хогныхоо одоо нийтийн эзэмшлийн замд талбай одоо цэвэрлүүлснийхаа мөнгийг бид нар төлж байгаа. Дээрээс нь би сөөхөд төлж байгаа. Хоёр газар төлцөн би мөнгөө төлцөн хүн чинь миний мөнгийг авсан хүмүүс миний түүцний иргэн тойрныг цэвэрлэх ёстой. Ягаадгүй тэр улсад надаас үйлчлэгийн хөрсийг авсан. Огонч тийм. Шээж бааж байгаа хүмүүсгээл яриад байх юм. Тэр чинь сахиулдаг хөө сахиулах цагдаа нар нь шийдж байгаа нус цэрэ хайж байгаа тохиолдолд одоо торгон гэсэн торгуулийн нууц юу дөрөв хууль дөрөв батлагдсан байгаа тийм ээ. Тэгтээ тэрнгүү арынх нь байшин дээр ард байшин байлагт байшингийн ард шийдж байж байгаа тохиолдол бүгдэнд нь л байгаа. Ганцхан түүцгээр байх юм байна. Тийм. Бүр ил цагаан автобусны бууд дээр байж байгаа түүцний ард хүмүүс бидсад шийгээд байна гэдэг чинь өшөө цаан жоох нэг 10-20 метрийн цаанаага байшин барилгын ард бол бүр битүү амар л байгаа хөөе. Тэр морь хардаг асуудал бол түүх биш. Одоо саяхан жилийн өмнө анууд интернетээр гарсан штеп. Нөгөө хонхны баяр шууд талбай дээр гэгэн цагаан өдр хонхны баяр хийж байгаа сохтуу залуу морь харж байгаа зураг. Гарсан штеп. Тэгэхээр бид талбайгаа устгах гэж болохгүй үү? Түүх устгах гэдэг чинь тийм ээ. Тэгэхээр хэр бол одоо зүгээр миний бодлоо би. Хонхны саялын асуудал. Хонхны саялын асуудал. Үнэхээр хаах юм шаардлагатай би эн баарнуудыг шүнжэнгөө ойлдог баарнуудыг хаах хэрэгтэй байна. Хүмүүс ясан газрыг хаамдах юм бол Монголд ажилтай үйл газар нэгч байхгүй болно шүү дээ. Ордноос нь хөдөлмөр яах үстэй тийм ээ. За за за. За тэнийг сонсч ир. А юу яах вэ? Энийг юу гэх юм? Хоёр төрлийн асуудал ингээд ярьж байгаа юм юу амьд энийг юм хэлэхээр мартчих түрүү. Юу хэрийн төрс хэр ер нь манай энэ Монгол төрний хөдөлтэй гэдэг юм хитрээд байгаа маань баяр хөдөлч нь хоёр хүний нэг нь хөдөлтэйш болчиход байгаа. Тэр улс орон хөгжихгүй дэ хүн хөгжихгүй өөрөө худалдаа гэдэг шиг өөрөө маш муу ажил байхгүй юу. Гүнд өөрчлөлт хийх хэрэгтэй юм. Одоо яг араа дээрээс бүх нь барь худалдааш болчиход байна. Ийм хайр байгаа. Тэгээ бас нэг юм байгаа даа. Энэ юу? Гадна орж ирсэн хүмүүс ингээд тэр наа төвс хэлтгүүний жижиг 6 мөрийн барааныг хүртэл сөөлх хэрэгтэй гэж юу боддгий. Энэ яагаад гэхээр энэ хайр байгаад байна. Юу хэрэг гэдэг байхгүй юу? Манай ахч төрийн бодлого байхгүй. Тэгэхээр германы хүмүүс ирсэд манай хүмүүсийн шүдэн ингээд 80% нь цойрол байдаг. Танай хүмүүсийн чинь 80% нь өвчлөлтэй байгаад эсрэгээр юм гарцсан. Тэгээд юм болж ирэх юм бол банкны 8 банкны төр банкны 5 чихэр байна гэж төрийн бодлого байхгүй. Тэгээд төс жижиг ер нь дэлгүүрүүдээр ингээд төс ялгаа юм багц хүмүүсүүд мэдэхгүй юм хэвээр хоруулж ирсэн. Монгол хүмүүсийн нөгөө хүний цалин тохироод орж ирсэн чихрийг авч хийж юм шүдэн болоод энэ хүн юу гэдэг нь аймаар томхын төлс болоод байгаа шин хамгийн аюул нь эмнэлэг байгаа гэдэг. Тийм учраас нэг хэмжээ дахар ийм биш. Тэгэхээр таах хүн шинэ хот энэ хавийг нь өсө татвар гэж дахин дахин яриад байх юм. Яар учраас тэр гэж яаж болохгүй баха. Тэгэхээр ер нь хотлоо ер нь монголчууд энэ хоргох хэрэгтэй байна. Хотлоо чи гэж ямар олон хотлоо чи гэдэг вэ? Аа. Энэ гараа хотлоо нарын тоо талаа нэг хотлоо чи гэдэг юм ингээд яаж хэрэг болох юм бэ? Заавал гөлгөл таарч хөдөлтэй хий.
тэрэлж болохгүй ашиг үзэл зэлийн ашиг байхгүй бол төс ашиг байхгүй ордог болохгүй та нар болж таарах уусаа усан үсэг байрлалынхаа анжаамаар хууль зах зээлийнхаа хуулиар байхгүй болно тэр аа тэр орж ирж байгаа чихрийн асуудлууд та нарт хамаахгүй бидний төв болгоом хил гайлын тэрийг хөвөлөх хэрэгтэй хил гайл Монгол улсын хил гайлаар тухайн байгууллагууд нь чанартай бүтээгдэхүүн оруулаад ирвэл бид нар мөн чанартай юм л заа ойлгомжтой аа бид нар нэгч бараа бүтээгдэхүүн өөрсдөө үйлдвэрлэж зарахгүй яагаад гэвэл улаан Монгол улсын хил гайлаар батлагдаад хямлт шалгалт нь хийгдээд ороод ирсэн бараа бүтээгдэхүүнийг зохиосны зөвшөөрөлтөд худалдааныхын төвүүдээс худалдаж авчирал борлуулж байгаа шүү дээ. Энэ дөр бол нэг төвцтийн буруу юм дараад байгаа. Мөн адилхан номон оргил супермаркет энэ ямар аан том дэлгүүрүүд бүхэл байгаа жижигхэн бараа цөөхөн тоогоор байж л байгаа. 2-оос 3 ширхэг тийм ээ. 4-оос 5 ширхэг. Ингээл байж байгаа. За бохгүй л ярьж байна. Энэ чанартай бох оруулаад руу чанартай бохын зар. Өнөөдөр чанаргүй бох улс өөрөө оруулж ирээд зөвшөөрөөд хил гайлаар оруулж ирээд чинь Монгол улс мэдээж бас хууль дүрэн байдаг өөнийх хүнсний аюулгүй байдлыг хял тавьдаг газрууд байгаа л бахад тэр хүмүүс нь шалгаад үзээд болно гэдээ ороод ирсэн бохийг бид нэр зарж байгаа болохоос биш өөрсдөө нууж хулгай зэлгийгээр оруулж ирээд зарж байгаа нэгч байхгүй бол төвчний гол орлого тамирч задал зарах гэж ярьдаг түүхний юм уу бодлоо юм Өө яг үдэ ганц нэг тамхи зарагдаж байгаа. Энэ зодолоо цагтаа ярил баахан тамхи маань хураачлаа гэж би зөвдөө сонссон. Ер нь тамхи наваа ингээд төвчлөө гэхэд ярьж хахад бас нэг танаа чирүүлээ энийг ярмаар байна. Ингээд цагтаа ярил миний өчрөө тамхи хураагаад авчлаа. Би ч үүрэм дөхгүйгээр ямар ч юм хөхгүйгээр. Тэгээ яасан жоохон ягд хураачсан гэхэд би тамхи энэ байж исэн. Тэгээ яг задгаа гарган цорыг өгсөн чинь ангичлаа гэсэн тийм. Мөдөө задгаагаар зарж болохгүй. Тэгэхээр яг энэ ямар гэдэг юм бэ? Гэхдээ энэ юу л та одоо тэртээ тэнгүү би төрөө хэлсэн тийм ээ. Тамхиг нарам туул захтай бар судалдааны төвдөр бүх том улдааны төвүүдэр тамхины бөөний бүх цэгүүд байгаа. За тэндээс нь бид нэг хайрцаг болохоор хүмүүс авчираа зарж байгаа. Үгүйсгүй нь л үгүйсгүй. Тамхиг зарлаа гэдэг нь өөрөө гэмт хэрэг биш. Тэртээ тэнгүүн тамхиг дэлхийн нийтээрээ олон зуун жилээр хэрэглэгдээд ирсэн. Хэрэгтэй нэг нь хэрэглэдэг л зүйл. Хортой зүйл гэдгээр нь ч юм уу ямар устай улсын хөрлөнгө биш эрдэнэ чимэггүй нь хууль гаргасан. Тэр хуулинд нь одоо заасан заалт нь болохоор 500 м сургууль цэцэрлэгийн орчноос 500 м тамхиг зарахыг хориглосон байна. Гэтэл наран тулцхай ажил сургуулийн зөндөл байж байгаа байхгүй. Тэнд тамхи бөөндөл байж байгаа. Би 1-р сургуулийн урт тал. Үний цэгэнд тэр. 1-р сургуулийн урт тал 30 байжийн зал архиудаг газар байж л байж байгаа. Харин тэ 2 хайрцаг тамхи дотор нёгийг хутгалаад алсан гэж би насандаа сонсоог. Ашиг архиугаар алдсан байдаг. Тэгс мөрлөө тамхины номер хариглаад байгаа мөртлөө архив болохоор чөлөөтөө Дуртай нараа шилээр өгнө, сканараа өгнө, 10 шилээр өгнө зөвшөөрөл. Энэ амьдралд нийцээгүй хууль гарсантаа одоо үнэхээр амьдралд нийцээгүй хууль хэрэгждэггүй байхгүй юу? Ер нь амьдрал дээр харагддаг тийм ээ. Энэ хууль хязгаарч хэрэгжих юм. Сомын дээрс 500 м газар тамхи татах чиглэл нэг интернетээр зур гарсан байх шүү дээ. Тэгэхгүй яа гэвэл энэ тамхи татах чиглэл гэдэг энэ хуулийг бол дахиж энэ улсын хөрлийн гишүүд авч хилцээд нэмэлт өөрчлөлт оруулд юм уу яа тийм бид нар тэр төрөнг урд нь түүцээрээ гэрээрээ тамхи аваад татал чийлэмэл хүүхд тамхи зарахгүй л гээд байгаа байхгүй юу? Өнөөдөр Аа яаж нэг ахигчин ч юм уу хөл гарна бэртэж гимтэд бүгдтэй зайлшгүй тамхинд явуулах шаардлага гарна шүү дээ. Өөрөнгө хэрэглээ багсан. За яг нь тийм л амьдрал байх л асуудал байхгүй. За тэр хүүхд ирээд авахт нь хэдэж хүмүүс өгдөг үлдээ. Хүүхдэд өнөөдөр бид нэр үр хүүхдэд хянаж байгаа тамхид орчин төрнийг хянаж байгаа. Одоо ер нь тамхинаас бол аль болох залуучуудыг бол хөндөрүүлж байгаа. Гэтэл тамхит одоо өөрөөр хэллээ шүү дээ тийм ээ. Төвчүү тамхи зараа ширхэгийн тамхи зараа эдийн засаг хямарсан байна. Хайрцгаар тамхи авдаг хүн байхгүй болсон байна. Одоо юу? Байхгүй. Шүлтэр сайхан ажилтаа төрөлтөө инженер одоо магадгүй тэр дэлгүүрийн том зэби орж ирээд хоёр ширх тамхи хаалгадаг гэж байгаа байхгүй. Задгаар хоёр ширх. Задгаар хоёр ширх тамхи. Энэ юутай холбоотойг эдгэн зэн хямралтай холбоотой байгаа байхгүй. Хямралч юм хэрэг явагдаж байгаа. Түүхээр ягаад хүмүүс үйлчлүүлээд байна вэ гэхээр түүцэд ерөөсөл одоо нэг л хүний дамжлагаар за хоёр хүн ажилладаг нэг нь бараагаар авчраа тавьдаг нэг нь ямаа зараасан хоёр хүн а хэрвээ та 100 төгрөгөөр түүцэн зарагддаг хэмээ супермаркетаас авна гэх юм бол тэр супермаркетаас та 500 мянган төгрөгөөр авна энэ хоёрын хооронд асар их зөрөө байна би түрүүн хэлсэн би нэг мундаг олон орноор яваагүй гэхдээ миний явсан орон болгонд одоо интернетээр ч гэсэн харахад бүх дэлхий аль ч орнд түүц байдаг бид нар ардчлалын даганд ураад Америкт өчнө түүц байдаг тэгэхээр тэнд ягаад түүц байгаа юм яг л миний хэлдэг шаардлага энэ ч дэлхийн нэгдэрт хүмүүс энд хүн 500 төгрөгөөр юм авмаар байна уу эсвэл би 1500-аар авах уу 5000-аар авах уу тэр хүний асуудал одоо зайсанд манай түүц байдаг тэр та нар хэлдэг байгаа баяжууд чихтэйгээ ир зогсоод л бид нар тамхи аваад л явдаг чихэр чимсэн аваад л явдаг Тэр чинь хүний хэрэглэн шүү дээ. Баян байлаа. Тэр хүн хичнээн баян байсан ч гэсэн тэр хүнд мөнгө хэрэггүй хэзээ ч байдаггүй л өнтэй. За нэг зочин авчи таныг сонсч байгаа. Та шууд утасаар холбогдлоо.
أنا أقول لك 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 أن
барилгын ажилч тийш ороод ирээл тамхи ширхээр л авдаг. Тэр хүн ширхээ тамхи авахгүй боо биш шүү дээ. Өөрөөс нь байгаа мөнгө л авчих шүү дээ. Одоо том ресторан төрөл одоо орлого багассан. Хөш моц гэдэг төвчч ялгаа багхгүй. Тэр яг юу бодож л даа. Арчлал гэдэг бол яг хар үгээр хэлвэл энэ бол хуулийн дарангуйл багш шүү дээ. Шудраг хуулийн дарангуйл. Аа манайд бол шудраг хуулийн дарангуйл биш одоо мөнгөтэй эрх мэдэлтэй үнийл дарангуйл болчиход шүү дээ тийм. Яг үнэн. 16 оны би бас дахиад жоохон улс төрчсөн асуулт асуух хариулахгүй ч гэж болно л та тийм ээ. Нэвтрүүлэгт бас хараа болоог өн 4 минут хагас хугацаа. 16 оны сонгуульд ер нь аль нам ялаасаа гэж бодчих. Нам ялах юм уу хэнийг гараасаа гэж бодчих. Ер нь юу вэ? Ерөөсөө шудраг ард түмнөө гэсэн ард түмний ажилтаа орлоготой 3 хон сая хүн амтай Монгол улсыг сайхан амьдруулчих тийм чадвартай хүмүүсийг сонгоё гэсэн миний бодол дотроо байна. Гэхдээ зүгээр одоо энэ олон жилийн дунджаар ингээд ардсан хувьсгал гарснаас хойш ажиллаж гарснаас хойш олон намын систем тогтсноос хойш ингээд хараад байхад үгүй одоо ер нь би өөрөө ардсан намыг дэмждэг. Ардсан намын төлөөч явж исэн. Тэгээ өнөөдөр бол яг өнөөдрийн хувьд бол одоо жоохон үнэхээр харамсалтай байна. Ардсан намаас бол одоо сэтгэл дуурчин тийм ээ. Одоо би бол боддгийн ардын нам нь гарчих юм бол арай дээр юм болов уу гэдэг л би бодоод байна. Яг л өглөө би 2008-аас 2012, 12-аас 16 оны хоорондох цаг хугацааг л ард хүмүүс харьцуулээд үзчих чаддаа ялгаагүй дээ. Наа чи нэг мөнгөний л хоёр тал шүү дээ. Та юу гэж бодож байна? Би бодлоо олж байна. Бид нар ардсан намын сонгосон, хусгалт намын сонгосон. Айлмын нь ч өөрчлөлт байгаагүй. Тэгэхээр одоо бүр 3 сая хүнтэй явж баг хошин маягийн юм хэлэхэд ээлжлээд их уралд гарчих. 3 сая хүн төвч. Бүгдэрэг их уралын гүшин болоод үзье. 3 сая. Дундаас нь сонгол шалгаруулалт хийгээд ажиллаж чадчихаг нь ард хүмүүс үлдээ. Дараагийнх нь сонгоё чадахгүй гэнэ болов чи. Бүгдэрэг байчмаар биш. Энд гэсэн их уралын гүшин болмоор биш. Ингээ болоод ирдэг бол. За үзэгчдээ нэвтрүүлэг дуусах 3 минутын хугацаанд сүүлчийн зочин авчи та шууд утсаар холбогдлоо. Тэгээ түүч маань явсаар байж байгаад арчил болоод хуурчлаа. Ярины сэтгэв маань. Энэ маань сайн мэнэ хийх хэрэгтэй. Ашиг ажиллах аа. Аа нүүх хийхээр би. Тэрөөгөө сайнраа бидний хайрын хугацаа бидний төгсөлтэй сайнгаар бий болох болохоос биш. Зүгээр их арч хийх юм. Тэр хүү. Адан хүмүүс юу гэж бодож байгаа юм бэ? Тэгэхээр их арч хийх гэсэн үг байх юм бэ? Яг нэвтрүүлгийн зорчингоос асуул зүгээрээс надаас асуухаар бие самаагүй яриад байхаар одоо чи нэг сонгуулийн сурталчилгаа мөрчлөгөө хийж ингэж уруу харчих бах. Тэгэхээр үзэгчдээ манай өнөөдрийн нэвтрүүлэгт 7 хоног болгоны өдөр болгон 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд ESN телевизээр шууд явагддаг. Өнөө ороо бас давтагдана, маргааш өглөө давтана. YouTube дээр ороод youtube.com руу ороод search буюу хайлт хийдэг хэсэг дээр шууд гэж бичээ. За аваад ESN TV гэхээр бас манай нэвтрүүлэг шууд цацагдчихж байгаа. Facebook дээр мөн тавигдана. Дархан Эрдэнэт хөвсгөл Лаа телевизийн сүлжээ каналудаар цацагдж байгаа. Univision-ийн 54-р сувг, Sky Media-гийн 29-р санжийн MBC бүх сувгуудаар гарч байгаа энэ нэвтрүүлгийн өнөөдрийн зочноор Монголын төвч эзэмшигчдийн холбооны тэргүүн Бачлууны дам мөн иргэн одоос төвч ажилладаг Дорж Анцгийн тогтмоор оролцсон байна. Тэгэхээр та бүгд энэ төвч эзэмшигчдийн холбоотой холбоо барья гэсэн тийм иргэд байвал энэ утсаар хандж болох юм байна. 8860 39 дахиад хэлье. 8860 99 99 14 48 11 гэдэг утсаар холбоо яриад төвс эзэмшлэг бас энэ хүмүүстэй уулзаад яаж одоо төвсөө ажилуулах гэдэгтэр санаа оноогоо сольж болно. Ингээд
харамстай нь болно яриад байвал зөндөл юм байдаг хугацаа дуусч ингээд таа бүгдийн цаашдын ажил амжилт төсөй 7 сард буцаад түүцээ ажиллаад магадгүй түүцнээс Монголын олигархуудын гээд хүмүүс хэлдэгч баян юмсын нэг болохыг хүсэнийрвэё баярлалаа цаа харуулх үстэй бидэнд үгээ хэлэх боломж олгосон эсэн телевизийн хамт олонтой баярлалаа за баярлалаа үзэгчтэй баярлалаа